амархан сайн байцгаана уу Монголын ард түмээ. Миний бие 2010-аас 14 оны хооронд Эрин цагийн дуудлага нэртэй 100 цуврал нэвтрүүлгийн 5 хүндээ хүргэсэн билээ. Тухайн нэвтрүүлгээр 1990 оноос хойш Монголд орж ирсэн ардчсан либерализм гэх харийн шашны тухай тэр тарих угаалтаа ашиглан бидэнд өндөр хүүтэй доллараар зээлэн дээр нь төгрөгийн аншиг унгаа хэрхэн биднийг өрөнд оруулдаг тухай үндсэн суурь тэдний мүлжилгийн арга барил механизмын тухай та нарт тайлбарлан хүргэсэн байдаг. Өнөөдөр 2019 оны нөхцөл байдлаас харахад Монголд хувьсгал эд өрнөж байна. 1921 оны хувьсгалтай адилхан хувьсгал мөнд 3 шаттайгаар үргэлжлэх болно. Эхний шатанд нь нийт ард түмний төсвөр төвчээр нь барагдан босдог өмнө самуу эхлэх. Хоёрдугаар шат нь харийнхантай нийсэн урагчтай тооцоо бодох. Гуравдугаар шат нь дотоодын хулгайч нартайгаа тооцоо бодож цэвэрлэх. Ингээд ард түмэн засгийн эрхээ авдаг. Өнөөдөр яг энэ дараалалаар Монголд хувьсгал өрнөх ба хоёрдугаар шат аль хэдийн эхэлсэн явна. Ийм учраас бид мөн хоорондоо ярилцаад 5 жилийн дараа дахин Монголын ард түмэндээ өнөөдөр үүссэн нөхцөл байдал ирээдүйд яах тухай өөрсдийн бодол сэтгэлээ хуваалцсан онш тавийн хэмээн Эрин цагийн оношлохуй гэсэн нэвтрүүлгийг эхэлж байна. Цаашид 7 хоног бүрийн 5-г Бямб гарагийн орой 9 эсвэл 10 цагт үргэлжлэн цуврал байдлаар та бүхэнд хүрэх болно. Ингээд та бүхэн минь бидний санаа зовн ярьж байгаа, онш тавьж байгаа гол үндэслэл гарц энтрийн тухай сайн сонсож өөртөө тунгаан авах гээхээ ухаанаар хандан оншоо тавьцгаана уу? За амархан сайн байцгаана уу? Та хүлээн орооны та хүнийхээ нөрөөний амар амгалан айлтгая. Ингээд бид хэдийн та хүндээ санаа бодлоо хуваалцсан явуулж байгаа Эрин цагийг оношлохуй нэвтрүүлгийн 9 дугаар дугаар эхэлж байна. Өмнөх 7, 8 дугаар дугаараараа бид та бүхэндээ үндсэн хууль гэж юу юм? Ямар учиртай юм? Ерөөсөө үндсэн хууль гэдэг байгаа газар хүний хоорондын харьцааг яаж зохицуулах гэсэн суурь хүн төлөвлөлтөнд анх бий болсон Монголын модо хааны бий болгосон анхны ахуй төрөөс нь эхлээд өнөө цагийн дэлхийд ноёлоод байгаа Англи саксчуудын библи суурьтай бүх төрлийн загварууд капитализм, коммунизм, либерализм энэ ерөнхий суурь мөн чанарууд тэр нь хэрэглэгддэг тэр янз бүрийн түүхэн сурвалж болгох тэр Монтеско, Руссо, Францын хүний эрхийн тунгах нийгмийн гэрээ, Америкийн үндсүүд гэх мэтийн суурь товч зарчмуудын таамхандаа тайлбарж хүргэсэн билээ. За ингээд тэгвэл өнөөдөр яг 92 онд Монголын тэр 92 онд батлагдсан үндсэн хууль гэж юу юм? Түүнээс Монголд ямар үр дүн хор хохирч гэдэг юм ол зашиг бий болсон гэдгээс нь яриад явал энэ 92 оны үндсэн хуультай холбоотойгоор Монголд байдаг нэг юм 3 төрлийн сэтгэл яваад байгаа ард түмнийг бодлуулад байгаа. Нэгдүгээрт нь 92 оны үндсэн хууль бол маш сайн хууль. Энэ бол Монголд их маш их сайхан хүний эрхийг дээдэлсэн, хувийн өмчийг баталгаажуулсан, үг хэлэх эрх чөлөөг баталгаажуулсан сайн хууль. Ганцхан энийг буруу хэрэгжүүлж байна. Дордуулсан 7 өөрчлөлтийгээ буруутуулсан тэгээг бол их сайн хууль байсан гэж хамгаалж байгаа нэг хэсэг байгаад байгаа. 92 оны үндсэн хуулийн потенциал дуусаагүй гэсэн. Дараа нь мэдээж хэрэг энэ үндсэн хуулинд бол сайн хууль нь сайн хууль. Гэхдээ нэг жоохон засвар хийх хэрэгтэй гэсэн эрх баригчдын нэг тийм хувилбар. 3 дугаарх нь бол энэ ерөөсөө анханасаа Монголын ард түмэнд зориулагдаагүй нийтлэг дэлхийд даяар байж байгаа нэг дэглэн буюу том эзэнт гүрэн байна шүү дээ. Тэрний бодлогыг хэрэгжүүлэхдээ Монголд авчирч залдиж тулгаж ингэж дагуу тонгорч биднэрт үнэмшүүлж суулгаж өгсөн Монголын эрх ашигтай уйлддаггүй. Манай газар нутгийг барьцаанд авч, ард түмнийг барьцаанд авч мүүлчихсэн харийн колоничлогчдын төм хуулиа гэж үздэг. Нөгөө талаас ингэж үздэггүй ч гэсэн Монголын ард түмэнтэй ерөөсөө амьдрал ахуйтан таарчихгүй 30 тэрбум долларын өртөө болчтой газар нутгийнхаа дийлэнх нь барьцаан тавиа алдчих учраас бид нэг засахгүй болохгүй гэж арай зөөлзүүл тайлбарладаг. Гэхдээ энэ энэ бол ямар ч байсан шинэ үндсэн хууль хэрэгтэй гэдэг ийм 3 чиглэлийн байгаад байгаа маа. Тэгэхээр эхний удаадаа ард түмэндээ бүр 92 оны үндсэн хууль бол үнэхээр худлаа хууль. Энэ бол харийнхтай авчирсан хууль гэдгийг баталж өгөх нь өөрөө
дараагийн нөгөө энэ үндсэн хууль нь сайн хуулийн потенциал нь дуусаагүй гэж ярьдаг юмыг хаах юм бэлээ. Тийм учраас энэ 92 оны үндсэн хууль би бол шинэ итгэл үнэмшлийн хувьд бол олон жилийн амьдралаа зориулж тэмцэж яваа хүний хувьд энэ мөнгө хүлэгчдийн хэсэг харин колоничлын хэсэг тэмцэж яваа хүний хувьд 92 оны үндсэн хууль бол цэвэр шууд ерөөсөө Америкт байрласан долларын эзэдийн бүх дэлхийг захирахтай улсууд давижиж залдиж ингэ суулгаж өгөөд өөрсдөр нь батлуулчаад захирдаг шинэ колоничлын технологийн зайл мехний хэрэгжсэн Монгол дахь хуулбар гэдэг дээр би хатуу итгэдэг тийм угаасаа үнэн. Энэнд бол би хатуу итгэлтэй байдаг. Энэний тод баталгаа нь бол өнөөдрийн монголчуудын 30 миллиард долларын өрөнд орсон. Дээшээ тэнгэр бол доошоо газар хатуу хясантай гачлантай амьдрал юм аа. За тэгэхээр яг энэ дээр мөнх хоёр маань жишээ 92 оны үндсэн хууль яагаад худлаа хуулийн, буруу хуулийн Монгол таарахгүй гэдгийг бас яг өөрийнхөө талаасаа судалсан, тэмцсэн амьдралынхаа туршлага туулж өнгөрүүлснээсээ яриул тээ. 92 оны үндсэн хуулийг за энэ бол болоогүй нөөцтэй, их нөөцтэй ер нь мундаг юм байгаа юм аа. Дутаа ойлгоод байна гэсэн нэг юм тий. А нөгөөх нь болохтой зэрэг нэг тим учраас тэгтээ нэг жоохон алдаа байна. Жоохон янзлал эвтэйхэн болгоё гэсэн нэг санаа. Нөгөөх нь болохтой зэрэг ерөөсөө энийг бүхэлд нь өөрчлөхгүй болохгүй гэсэн гурван юм шүү дээ тий. Яг энэ төрөлдүүлж байгаа юмны эхний хоёр бол зүгээр санаатай төрөлдүүлж байгаа залим их. Эрх баригчтай. Эрх барьж байгаа хүмүүсийн яагаад эрх баригчд маань ингээд бидний ах төсөлтэй сайн ч мөчсөн. Энэ хуулиар эсвэл тодорхой жоохон юм олж авсан хүмүүсийн. Тий, олж авсан. Одоо байр суурин дээр байж байгаа. Нөхдүүдийн хувьд бол улс орныг сүүлийн 30 жил авч явахдаа улс орноо энэ мөхлийн ирмэг дээр аваачихсан бол ойлгочихсон. Тэгээ айдастай байгаа. Тэгээд энийг яаж зөвтгөхгүй гэдэг зэрэг эхний хоёрыг ярьж байгаа. Энэ бол одоо энэ цаг очих гэдэг. Байр суурин бэхжүүлэх хэрэгтэй байна. Хугацаа очих хэрэгтэй байна. Тэсэх хэрэгтэй байна эдний хувьд. Тэснэ гэдэг нь өөрсдийнхөө хувьд бол хөрх амьтад өөрсдийнхөө байр суурийг бэхжүүл тэсэх хэрэгтэй ойлгож байгаа болохоос Монголоор цуг авч гарах тухай тунч байхгүй хүсэл зориг алга болсон чадамж чинь алдарцсан. Энэ тодорхой. Тэгээ энэ ямар учиртай юм цэвэр болоод ингээд бид нар тарьж болчихоо гэдэг зэрэг нөгөө дээр 8 дугаар юунд нэвтрүүлэг дээр 7 дээр бидний хэлж ирсэн юм дахиад эргэж зөхөгдөн зайлшгүй. Энэ бол монголчууд бид бусдад хөтлөгчсөн. Өөрсдийнхөө мөн чанарыг үгүйсгэсэн байхгүй бүр сариулахыг хүлээж зөвшөөрчихсөн ийм харамсалтай байдал дээр аваач хийгдсэн үндсүүл бусдад хөтлөгдсөн гэсэн үг. Тавчхандаа бол яг нэг холбох юм бол холдуулаач хэрэггүй юм шиг байлаа. Яг сүүлийн хүмүүсийн мэдих ямар ч ихэнх нэлээд хэсэг нь одоо байж байгаа 2 төрлийн нөр үзлээ гэж ярьдаг да тийм ээ. 3 төрлийн нөр үзлээгээ сууж өсөх хүч бол одоо баалгаллаа л да. 2 төрлийн нөр үзлээ гэсэн хүмүүсийн хэмжээнд одоо мэддэг хойж үеийнх нь 50-аас настангууд маань хараахын нэг сайн мэдэхгүй. Ийм учиртай нэг юм дээр очихоор амархан. Өөрөөр хэлбэл 24 онд компьютер нь биднэрт Орос биднэрт явах замаа заагаад буу тулгаж яагаад хийж өгсөн үндсэн хууль. За тэргээр бид нар явжээ. Тэгээд 92-нд өөрчилжээ. Өөрөнд өөрчлөлтөө өнөөдрийн технологи түрүүний таны хэлдэг технологиор арга замаар мэдэгдэхгүйгээр хийсэн ажиллагаа зөвлөх үйлчлэгээ. Энэ зөвлөх үйлчлэгийг барууныхны гол төлөөлөл буюу одоо бидний шүтэж одоо бидүүдийн ингээд дагаж ирсэн Америкийн бурхан шиг дээдлээд байгаа Америкийн тодорхой шууд оролцоотой зөвлөх үйлчлэгээ буюу Америкийн Азиас ангид тагнуулын байгууллагын зөвлөх үйлчлэгээр хийгдсэн үндсэн хууль. Товчхонд энэ хаанаас хэн бидэртэй голж ажиллаа гэдэг дээр ярих тийм ээ. Чинь энийг хэлэхээс их зайлсхийж байна. Аргачлгүй юм да энэ хоёр нам байгаа үед бол энэ хоёрыг хоёулыг нь хэлэхээс аль аль нь өөрсдөө гол эзэдний юм чинь. Тэгэхээр бол хэцүү байгаа л да хэлж чадахгүй байгаа. Тэгээ хэлэхээс айждаг, өмнөг хэлэхээс айн энийг их няцаана л да. Тэгээд няцаагаад яг үнд үүсгэтэн. За энэ. За тэгээд бид нар үндсэндээ өөрсдийнхөө мөн чанарыг олж голлоод тийм ээ хийж чадаагүй бусдад хөтлөгчсөн гэдэг юм л гарч ирж байгаа. Тэгвэл энээс ангиж ирчээж энийг ойлгож иж гарна. Энэ дотор байгаа үнэт зүйл гэдэг байгаа зүйлүүдийг дурдах хэрэгтэй болно. Тэр нэг мундаг байгаа гэдэг дээр нь. За хүний эрх арчлыг баталгаажуулсан гэдэг суурь ойлголт байна. Хүмүүнлэг иргэний арчсан нийгмийг зохицлон байгуулахыг эрхэм зорилго болгоод даяар олоо зарлан тунхаглана гэсэн тийм ээ. Энэ хэсэг. Тунхаглаж яах гэсэн хэсэг. За хүмүүнлэг иргэний арчсан нийгэм гэдэг ингэдэг. Энэ үйл гүйцэлдэх юм байх хэвээр онолдоод ингээд ярьдаг. Тэгэхдээ энд бидний мөн чанар бас олигтой байхгүй. Мэдрэгдэхгүй. Монголын өөрийнх нь мөн чанар. Хүний эрхийг дээдлэнгээ цаашаа явна баттгааж. Хүний эрхийн одоо баахан зүйл заалтууд, хүний эрхийн баахан юмнуудыг энд суурлуулад нэлээх явцсан хэсэг байж байгаа тийм ээ. Энэ дотор бол дамаагүй одоо товчхондоо тэр хүний эрхийн хэсэг бол баахан юм байдаг. За эрхийн балаа болгосон ийм замыг ингээд батгаад өгсөн байдаг.
Биднийг өөрсдөө монголчууд бид нар өөрсдөө. Аюул нь болохоор гол аюул суурь нь юун дээр байж нөхтөн зэрэгт барууныхны номлол одоо өнөөдөрт итгэл үнэмшилтэйгээр бусдыг өргөтөж байгаа гол арга хэрэгсэл нь 7 тэрбум хүний ашиг сонирхлыг энэ тухайн улс оронд баттгаж өгөөд тухайн улс орнд чинь баг болно шүү дээ. Дамаагүй манай Монгол шиг өнөөдөр хүн амын тоогоор 3 сая гаруйтай байж байгаа улс орны хувьд бол аимшигтай аюул нүүрлүүлж байгаа зүйлүүдтэй. Өөрөөр хэлбэл 3 сая хүний эзэн эрхийн ойлголтыг шууд үгүйсгэнэ. Монгол орны маань улсын маань язгуур эрх шиг буюу өв соёл түүх бүх зүйлийг үгүйсгэнэ. Өнөөдөртөө зөгтөн өнөөдрийг хүлээн зөвшөөрнө гэсэн юм дээр аваач. Тэгээд 7 тэрбум хүн зориулсан ийм итгэл үнэмшилтээр аваач. Тэгээд энэ бол маш сайхан болсон хүн эрхийг дээдлсэн гэдэг ийм хэмжүүрээр аваач. Тэнгүүт энэ аюул нь бол бидний нийтлэг эрх шиг энэ даалга болчихно. Ардчилгээнгүүтээ бидний эзэн эрхийн тухай ойлголтууд яг эх орондоо эзэн байх тухай ойлголтыг үгүйсгэж байна. Бүгдэд нээлттэй либералчлах тухай, хуулийг либералчлах тухай бодлогыг одоо нээлттэй болгох тухай тунхаглаад тэрийг баттгаал яваад байна. Тэгэхээр 92-ны үндсэн хууль буюу бусад хуулиудад ингээд дагуулад оруулаад ирэхтэй зэрэг дандаа экспертүүд дахиад зөвлөх үйлчилгээнүүд орж ирээд гол хуулиудыг бариад бодлогын доо буюу эрх зүйн дан гэж байгаа энэ цаг үе чинь энэ дээр очиж байгаа. Тэгээ энд бид нар өртцөө. Тийм учраас тэгээд хариулт нь гол зүйл нь бол бид нар энэ 30 жил сүүлийн 30 жилд бол бид нар яасан бэ гэхдээ зэрэг Монгол маань одоо монгол хүмүүс хоорондоо ярьдаг дээр болгоё л. Одоо өнөөдрийн монголчууд бидний хоорондоо ярьж санаа зовж байгаа сэтгэл зүрх сэтгэл эмтэрч одоо яах вэ гэж ярьж байгаа зүйл маань Монгол маань хэцүүдлээ. Бид одоо хойч үе маань юун дээр үлдэх гээд байна гэсэн юм дээр очиж байгаа. Монгол зөв байна. Одоо бид нар зөв замаар явж байна. Тэгээд одоо энийг улам батгах хэрэгтэй гэж хэлдэг монгол хүн яг байна уу? Байхгүй шүү дээ. Харин байхлаараа одоо эрх хүрж байгаа хэсэг л байгаа. Тэгэхдээ эдгээр маа ч гэсэн яг үнд үүсгэхдээ итгэл муутай болсон зөвхөн айдас үлдсэн байж байгаа. Америкийн засгийн газар ч өөрөө долларын эстэй барьцаалагдсан тийм тогтоомын засгийн газар шүү дээ. Хүмүүс болохоор нэг тийм ардчиллийн том засаг гэж боддیں۔ 1913 онд Америкийн холбооны нөөцийн сан нэртэй засгийн газрын мөнгө хэвлэдэг эрхийг хувийн банкуд авсан цагаас эхлээд Америкууд нөгөө ардчилсан улс нөгөө юу байх вэ болоод 100 гаруй жил болчихж байгаа улс байхгүй юу. Тэгэхээр яг энэ хамаагүй зүгээр Наминчимэд байна. Тэгэхээр одоо яг одоо өөрийнхөө жирийн хав өөрийн амьдрал, хав өөр ах トゥ хамаатан садан таньдаг мэддэг нөхдүүдийн амьдралын үр дүнгээр үзэх юм бол энэ олон түмэндээ энэ 92 оны үндсэн хууль биднэрт сайн юм авчирсан юм уу, муу юм авчирсан юм уу, тий? 90 он бид ямар зорилт тавьж ирсэн юм бэ? Зарим нэг 4-5 зорилтыг хэлье. Маш олон зорилт тавьж ирсэн. Нэг намын дарангуулаа салах гэсэн 90 он. Тэм биз дээ бид бүгдээ гэж хэлсэн. Гэтэл өнөөдөр ямар болчих вэ? Нэг намын дарангуулаа салсан. Гэхдээ эргээд нам гэдэг бол үзэл бодлын нэгдэл. Нам бус тодорхой одоо тийм үзэл бодлын нэгдэл бус тодорхой эрх ашигын нэгдэл дээр суурилсан улс төр санхүүгийн бүлэглүүдийн дарамт тавьчихсан. Тэнд ямар нэгэн оюун сан дээр нь одоо бид нар өгөх хэрэгчлээ болно гэсэн. Үнэхээр тийм хүн болгон өөрийнхөө дураар өгөх хэрэгчлээтэй болсон боловч тэр хэлж байгаа үг нь хааж очсон өнгө цэнгүү гэдэг хоосон цуурамаас цааш гарч чаддаггүй ашиглаж байгаа тийм одоо хоосон хэрэгчлээтэй болсон. Тэрний чалчаа яриа гэж өөрсөн. Чалчаа хэрэгчлээ болсон. Тэр хичнээн үнцэнтэй байгаад нэмэргүй. Дээр нь ард түмэн тэр хэн үнэн ярьж хэн худлаа ярьж хэн сэтгэлээсээ хэн худлаа ярьж одоо гэдгийг хүртэл ялах чадвар болсон. Тэр болоо одоо шууд дотор. Дээр нь бид нар одоо тэгшэрхтэй болох гэсэн. Одоо энэ намын буюу одоо тухайн үеийн социализм үеийн дарга ангиас салъя тусгай ангиас салъя гэсэн. Салж чадсан уу шалтгаан. Гэтэл эргээд юунд орчихсон бэ гэхээр бид нар дарга анги биш бүр нийгмийн хэдэн янзаар хуваасан антагонист буюу дотоод зөрчилтэй тийм ангиуд болчихсон нийгмийг бий болгочихсон. Дараагийн орнд бид нар юу ч хийхээс үл буцах улс орноо хүртэл том зөвлөгөөд зархах бэлэн болчихсон тийм одоо тийм юмар бүр үдс суртлаа хийчихсэн тийм ангидах гуртаа болсон. Тэрнийхээ дарамгуулт бүр орчихсон. Тэрийг зүй ёсны юмаа гэж ойлгодог болчихсон. Доод суу одоо нийгмийн үндэхий олонх нь за нэг 30 орчим хувь өгөөг ядуу тал руугаа ахаад нэг 40 орчим хувь нь отхны эрэндээ явж байгаа. Одоо нэг жаахан сэрэмж алдах юм бол нэг жаахан залхуураад суух юм бол тэр ядуурлын ангил руу хийсгэд бэлэн байдалтай, тийм байдалтай нийгмийн хаа бий болгочихсон. За бид нар одоо хэвлэлийн хэрэгчлээтэй болъё гэд тэмцсэн хэвлэлийн хэрэгчлээ болсон болоо бодохоор бид нар өмнөх дугааруудаа ярьсан
мэдэр дээр наана хэвлэл хэрэгчлээд байгаа мэт боловч бүгдээрээ бид нар энэ манайд байгаа их олон хэвлэл мэдээлэл бүгд тодорхой улс төр санхүүгийн бүлэглүүдийн эрх ашиг илэрхийлдэг чөлөөт хэвлэл гэж байгаа боловч цаад мөн чанараараа улс төрийн одоо билүүчмийн ийм шин чанартай болчихсон. Мэдээж одоо эрэг зүйлүүдс байгаа л да. За одоо айлгал хэл ахуулаас салах гэсэн. Тэр социализмын үеийн 90-оос өмнөх айлгал хэл ахуул бол нэг 45 гол халуун сав төдий юм байлаа шүү дээ. Одоо бол айлгал тэр 45 гол халуун савнаас салж чадсан л да. Гэтэл юу болсон гэхээр одоогийн айлгал бол бүлэгдэн уул болсон орд бүлэгдэн яам их хүртэл айлгал өгдөг. Тийм уул сарын хөв зээ болж байгаа. Түүх болж өгдөг шүү дээ. Түүх хүртэл зардаг болчихлоо шүү дээ. Энэ мэтлэнгээр ингээд 90 он тавьж исэн нөгөө зорилтуудаа эргээд харах юм бол бүгд толгойн руу гарчихсан. Бүр эсрэгээр ирсэн. За Герман агуу философч Хегел нэг автор гүсэн гэдэг. Түүхийн тохиолдол гэж. Түүх ягаад тохиолдол тэр юу гэж тодорхойлсон бэ гэхээр альва томоохон дэвшил нийгмийн дэвшил өөрчлөлтийг хүсэн гүдээсэн хүмүүс өөрсдөө мөн чанарыг олж чадахгүй болвол зөв явахгүй болвол эцэст нь зорилгынхаа эсрэг үр дүнд хүрээд гайхаж очирдох тийм тохиолдол. Тэрийг түүх эргээд тэр ард түмний тохиурах тийм тэрийг түүхэн тохирлаа гэсэн утгаар санаа хэлсэн. Өнөөдөр яг бид нар тийм түүхэн тохирлаа дотор тохируулаад сууж байгаа ард түм. Яг дүү бидний зорьсон бүхэн. Энийг гүлжин өдрийн 92 онд дэвшүүлэн тавьсан үндсэн хууль маань уг суураараа бид нарын язгуур мөн чанартай бид нарын хүсэл зориг нийцсэнгүй бид нарын хүсэл зориг бүрэн хангаж чадсангүй гэдгийг батлан харуулдаг юм л да. За 1924 оны үндсэн хууль бол яхаарахгүй дэвшилттэй тал байсан. Тэр юу гэхээр хуучин тэр хамжлагт ёсыг халаад бүгд найрамдах засаглалыг анхудаа одоо Монголын хөрсөн дээр бий болох гэж үзсэн. Гэтэ нэлээд үндэс найрчилсан шин чанар зарим тохиолдолд цохойсон. Хэдийгээр комментарийн одоо шууд одоо толгойн лекцээр хийсэн ч гэсэн тийм их байсан. Дараа нь 40 оны юм уу 60 оны үндсэн бол тэр комментарийнхаа коммунизмын үзэл баримтыг улам баталгаажуулсан. Улам одоо чангалж авсан тийм зүйл байсан. Зүгээр тийм сайн талууд бол би жишээлбэл 60 оны үндсэн хуулийн тэр улс орныг одоо мэдээж ажил дээр ороос ажил дээр мэдээж орон болох зорилттой тиймдээ тодорхой хэмжээний активист гарч ирсэн. Гэвч эцсийн нурж уусан үндсэн шалтгаан бол ерөөсөө бидний өмнөх дугааруудаа ярьсан энэ коммунизм гэдэг энэ онолмаа өөрөө өнөөх байгалийн зөв жамын дагуу биш байгалийн хуулийн эсрэг нийгмийн тогтолцоо өөрөөр хэлбэл зохиомол зүйл байсан учраас эцэстээ явцгүй болоод зөвхөн оногч тэр зохиолсных нь өөртөө бид 90 онд өөрчлөлт хийхээс шаардлагагүй болсон гэсэн тийм зүйлийг хэлж байна. Гэтэл 90 онд бид нар академи 90 онд сонгож авсан энэ ажлын зах зээл хүний эрхтэр тулгуурласан энэ нийгмийн сонголт маань тэрийг бид нар хэрхэн яаж ойлгож ирсэн бэ гэдгээ тодорхойлохгүйгээр баруун ертөнцөөс шууд хуулбарлаа. Шууд зааварчлага аваад зарим тохиолдолд тулгын хүлээлгэх маягаар комментарийн тулгын хүлээлгэхтэй яг адилхан мөн чанартаар тулгын хүлээлгэж яваад тулгын хүлээлгээд хүлээж авсан үндсэн хууль маань өнөө социализмын үед байсан хэд зүүн тал руугаа савсан байгалийн мөн чанараас ангид байсан тэр үндсэн хууль буюу тэр үзэл баримтлалынхаа эсрэг талд нь аваачаад нөгөө дэд талд нь нөгөө төлд нь аваач туушилж аваач хаяад мөн адилхан одоо бид тэднийхэн гоор шинийг өнөөдөр үзээд яг иймэрхүү байдалтай сая одоо нөгөө төлөв тохиолд очиж томхоочжээ гэж хэлж болохоор. Тэгээ яг өндөр би ингээд бас нэг үзэгч олондоо яхад маш амархан байт юм аа. Ерөөсөө энэ үндсэн хууль худлаа гэдгийг өнөөдөр бидний зүгээр л амьдрал батлна. Тиймээс ямар нэг юм хэрэггүй. За өнөөдөр та ингээд бүх телевизэн дээр олон 60 70 сувгаа хараад сошиал явж байгаа мэдээг хараараа. Монголчуудын ахуй амьдралд, оюун санааны ертөнцид төрөлтөө холбоотой гэсэн гурвалсан холбоонд нь бие сэтгэл төр гэсэн хамтын амьдрал гэсэн гурвалсан холбоонд нь арах юм бол болж байгаа бүтэж байгаа юм нэгч байхгүй. Үнэ. Тэгэхээр болж байгаа бүтэж байгаа юм нэгч байхгүй гэдэг чинь бид нар зүгээр айлаар төсөөлөх юм бол эзэнгүй айл байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бид гурав айл болохоор гурван талаас нь өөр өөрсдөө талаас та нарт ингэ тайлбарлаж өгвөл зарим хүн нь одоо манай номь жимдийн ярьж байгаагаар хүлээж аваад нэрээ тийш өгнө. Зарим нь болохоор манай мөнхөрийн ярьж байгаагаар тэг би бол ахуй амьдрал хөрөгчөнд байж байгаа хоол унд өөр зээл гэдэг талаас нь гэхдээ бид нар нэг л юм ярих гээд байгаа. Бид нар ч ерөөсөө
үндсэн хууль гэж байхгүй. Яг нь үндсэн хууль гэдэг бол ард түмэн эзэн эрхээ хэрэгжүүлэх үндсэн баримтчиг байхгүй юу? Гэтэл нэг л ард түмэнд эзэн эрх нь байхгүй юм бол үндсэн хууль байхгүй байхгүй да. Биднийг үндсэн хуультайгээд итгүүлчих. Биднийг төртөөгөөд итгүүлчих. Яг үүндээ бол зөвхөн харийн тоглоомын засаглалыг төр гэж андуурч ирлээ. Тэр засаглалыг ард түмний хуурч ингээд тунхагтад залдиж байж байгаа тэр баримтын ард түмний ядуу эрх шиг илэрхийлсэн үндсэн хууль гэж бид нар буруу ойлгоод ирсэн төрөлдөд явж байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа өнөөдрийн амьдралынхаа бүх тэр гурван үндсэн шалгуур, оюун санаа, ахуй амьдрал, төр гэсэн гурван үндсэн юмар нь үзэхэд зөв юм нэгч байхгүй. Бүгд буруу, маш их гарц хохирлтоо, байнгын стресс, депресстэй ард түмэн хилээд байгаа тэр төрийн тэрэг одоо энэ үлдсэн байж байгаа саарл ордонд бугдсан байж байгаа 77 хүн биш 76 гишүүн. За нэг нь байхгүй. 77 саарл ордны хүмүүс ч гэсэн яг үнэндээ жигтэйхэн айцтай яахаа мэдэхгүй яаж энэ нэг юмнасаа мултрахгүй хүн шиг эсвэл аятайхан мултурчгүй. Гэхдээ би өөрөө өхгүй үрэгдэхгүй гэсэн тийм л эцсийн яг энэ тесрэлтийн шинжлэлийн шатанд ирчээ байж байгаа. Тэгэхээр үзэгч олон маань хэлэхэд 92 оны үндсэн хууль гэдэг бол ерөөсөө монголчуудад зориулагдсан хууль биш. Энэ бүх социалист орнуудыг задлахад хэрэглэгдсэн ерөнхий нэг технологиор манай шургаж орж ирээд тэгээ манай депутатуудад шургуулангууд нөгөө хэд чиг хөөрөөл газар бол ард түмний өмч мал төрийн хамгаалтанд хүмүүнлэг иргэний арчсныг юм тэгээд нөгөө нэг шургуулж өгсөн хэдэн үгэнд нь хуурагдаад яг ард түмэн үндсэн эрхээ хэрэгжүүлэх буюу газар нутгийнхаа эзэн байх ахуй амьдралынхаа хувь тавилангийнхаа эзэн байх гэсэн юм нь орхигдуулсан байгаа. Тэр нь яаж хэрэгждэг гэхээр ерөөсөө өнөө цагийн тогтолцоонд бол мөнгө санхүү татврын тогтолцоогоор багхгүй юу? Өөрөөр хэлбэл ингэхээр ахуй амьдрал бол цэвэр мөнгө санхүү татвараас хамаарна. Засгийн газар нь мөнгө хэвлэж өгөөд хамт хүмүүс хүүгүү зээлэр бизнесээ хийгээд аж ахуйгаа эрхлээд орлоготой ашигтай болоод орон сууцаа худалдаж аваад эрүүл мэнд боловсралтай явчихна. Ард түмэн засгийн газрынхаа хэвлэсэн мөнгөөр ахуй амьдралдаа зэгч чадахгүй дутж байгаа хэсгээр нь засгийн газрын мөнгийн хэвлээ тэр сошиал бодлого буюу нийгмийн гээд байгаа бодлого хэрэгжүүлээд үнэгүй эрүүл мэнд үнэгүй боловсралтай болгоо явчих. Энэ чинь дандаа төр шийддэг биш. Ард түмэн өөрсдөө шийдээд тэрийг хэрэгжүүлэх үүргийг төр гэдэг нэртэй тэр хүмүүстээ өгөөд хариуцлагажуулаад явдаг ийм л энгийн ойлголт байсан байхгүй юу? Тэгэхээр энийг зохицуулд ёстой тэр үндсэн хуулигээд байгаа одоо байшингаар бол ингээд нэг юм Монголын ард түмэн 3 соёлоо дотор нь ороод амьдрах тийм нэг сайхан гэр орон сууц гэж бодъё л доо. Тэгтэл бид нар тэрийг ийм байдгийг гэж үнэмшүүлээл тэгээ ороод ингээд 27 дахь 28 дахь жилдээ амьдэрсэн чинь бид нар байшинд амьдраагүй нь баригдчихж байгаа байхгүй юу? Байшинд ороод амьдарч ийн гэж бодсон чинь бороо хор дээрээс унч нэвт борооныгоос унд тусдаг. Бүр шивэн аада бороо шууд өрчдөг. Цонхтой гэж бодоод онгоолдог цонх нь байдгүй. Хаалгаар ороод ийн гэсэн жил хаалга байхгүй ингээд дороос нүхэр ороод байгаа юм шиг ингээд яг ингээд харж чадвал түр үнэхээр байхгүй Монголд. Тэгэхээр нэгэнт ингэ Монголын ард түмний 30 жилийн амьдралаар баталгаажаад бүх юмдаа дандаа хор хохирлтоо юу ч байхгүй гэдэг нь амьдралаар баталгаажсан юм дээр энэ үндсэн хууль чинь сайн хууль юм. Хууль байгаа гэж ярих нь өөрөө утгагүй юм. Тэгэхээр энийг ярьдаг одоо хэдэн нэг 92 оны үндсэн хуулийг баталсан гэдэг одоо нэг яваад байдаг нэг хэдэн яагаад энэ ард түмдээ гайваад нэг хэдэн хөгшчүүд байдیں۔ Үндсэн хуулийг хамгаалах холбоо юу ч хэнүү нэрлээл. Тэгэхээр хамаагүй тийм хүмүүстэй цаг нь болоод ингээд яваад би мэтгэлцэхэд бэлэн. Гэхдээ хөгшчүүдийг одоо олонний өмнө нүцгэлээ шалдлаад булааг нь дэлгэх хэцүү ч гэсэн хэрвээ та нар ингээд худлаа яриад хийсэн гайгаа дахиад ингээд яваад ивэл та хэдийг олонний өмнө сайн бүр хин гэдгийг чинь батлаад буруу гэдгийг чинь тэгэх бол амархан шүү. Бити ард түмдээ гайвал. Тийм учраас ерөөсөө ямар тохиолдолд 92 оны үндсэн хууль бол нэгдүгээр харийн тагнуудынхаа авчир шургуулад тухайн үеийн монголчуудын мэдэхгүй танихгүй далиндуулаад тэр сайхан амьдрал хүсчээсэн коммунист дэглэмээс салсан дотоодын эрх хөрөх дарлагч ангиа салгасан хүсэл дээр нь дагуул тонгороод шургуулсан бүр дараагийн том шинэ колоничлалын дүнг байсан тэрийг баталгаажуулсан тийм л хууль юм. Тэр энэ дээр ерөөсө хамгийн том баталгаа нь ерөөсө бидний өнөөдрийн амьдрал байхгүй юу. Тиймээс энийг яаж тэр дүндээ жандсан байна уу хэн бэ одоо тэр зандан шатар энэ тэр энэ хууль бол сайн хууль юм. Одоо жоох ингэ засчихд болно гэдэг бол худлаа шүү Монголын ард түмэн. Үнэхээр та нар энэ одоо энэ өөр зээлнээсээ гарыг энэ их дарамттай эрүүл мэнд боловсролын тогтолцооны энэ өндөр төлбөр цахилгаан дулааны үнийн өсөлт талах гурил будаа хоол унд махны үнийн өсөлт энэсээ салъя гэжээвэл бүр суурнаас нь нийтээрээ хэлэлцсэн шинэ үндсэн хуулийг л батлахаас өөр ямар ч гарц байхгүй. Энийг бол одоо би бүх
сүүлийн олон 20 жилийн амьдралаа зөрүүлж яваа хүний хувьд бол та нарт бүр баталгаатай байдаг. Тийм учраас та нар минь битгий эргэлзэж янз бүрийн залтингууд энэ 20 жил 20 хэдэн жил шинэ үндсэн энэ 92 оны үндсэн хуулийн гайгаар бидний толгой дээр гараа суучаад биднээс арай илүү амьдраад биднээс илүү алдар, хоосон одоо зээлээр авсан хөрөнгөтэй юм шиг тансаглаад байгаа. Үр хүүхдээ гадаа дотоод амьдлуулад байгаа. Эсвэл хоосон цол чимэг мэмэг элдв юм аваад юм уу те яваад байгаа. Энийг хитгэн ам тавьж байгаа хүмүүсийн үгэнд хуурагдаж 92 оны үндсэн хууль нь бол сайн хууль байсан юм байна. Дутуу ашигласан юм байна гэдэг тэр юмд нь битээ авдаг дараа монголчууд нь зүгээр л та нар яг энэ нэвтрүүлгийг үзэж байхдаа өөрөөсөө дотроо бодоод үнэхээр амьдрал чинь жоохон ч гэсэн болж ивэл 92 оны үндсэн хуулийг болж ийн гэж үз. Үнэхээр амьдрал чинь болохгүй бол тэр 92 оны үндсэн хууль худлаа гэдэгт бол бүрэн итгээрээ битээ янз бүрээр хүн амьтанд хуурагдаараа. Тэгээ одоо шинэ манай Мөнхбаяр бол энэ дэр бас их удаан судлаад энийг ингээд янзлах хүн амьтанд уулзаж ярьж хурж яваад байгаа шүү дээ. Тэгэхээр бас өөрийнхөө талаасаа бас энийг нөгөө өөрийнхөө талаасаа бас тайлбарлаа өгчүүл. 92-ны үндсэн хуулийн дээр бол би бүр ингээд хавтгаад за амьдрал дээр яг тийм ерөөс амьдрал дээр хүмүүс монголчууд өнөөдрийн монголчууд маань шууд буулгаал. Ер нь миний амьдрал одоо энэ сүүлийн 30 жил дотор бидний амьдрал хэр баталгаатай болов тийм ээ. Одоо сэтгэл ханамж сайхан дүүрэн байна уу? Ирээдүйдээ итгэж байна уу гэдгээр л хэвжчихэр чинь бүгд л одоо хариулт нь үгүй л гэж хэлж шүү дээ. Ер нь ойлгомжтой шүү дээ. Нэг болж гэн гэж хэлэх юм бол нэг нөгөө 30 гэр бүл гэж ярьдаг. За нэг хадгаламжийн нөгөө 98% эзэмсэн нөгөө 2% л ярина шүү дээ. Тийм ээ. Тэгж хэлнэ. Тэгээ цаана байгаа 98% тийм ээ. Үлдэж байгаа 98% 30 гэр бүлийн цаана байгаа юуны 800 мянган гэр бүлийн хэд нүү? 770 мянган гэр бүл дээр бол үгүй л гэж хэлж байгаа шүү дээ. Энэ бол ойлгомжтой. Тэгэхээр юу яа? Жаахан тодтохыг бол ингэж нэг юм бас яг хэлмээр санагдаж байна. За монголчууд бид нар яг одоо сүүлийн 30 жил дотор өөрсдийнхээ яг уг сургуулж их түүх, өрлөг их түүх, өв соёл, ёс уламжил дээр баттай очиж чадав. Үгүй. Тийм ээ. Энийг одоо яг юу болгож уг суурь одоо биднийхээ хөгжлийнхээ өнөөдрийнхөө зөв байх юмнахаа одоо юун дээр байж чадчихэв. Өөрийн ер нь тэр их түүхэнд байсан сайн зүйлээ бид тэр өнөөдөр баттгах чадв. Үгүй дандаа үгүйсгэдсэн. Яг тэгэхээр шууд барууны өнөөдрийн ноёлж байгаа байр суурийг хүлээн зөвшөөрсөн, хүлцсэн, өөр тэрийг аялдан дагсан ийм нөхцөл байдал дээр ихэнх мань очихлаа тийм ээ. Аюул энд дэвэ. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бол бид нар ер нь монгол хүний хувьд бид нар энэ их орондоо эргээ эзэн ирэхээ байх ёстой эзэн ирэхэн дээр байна уу? Үгүй. Бид нар ер нь хэр зэрэг энэ их нутагтаа гадуурхаж гин гэх юм бол одоо энэ гадаадад аргагүй ирэхэд амжуулга хайгаад явж байгаа хэдэн 100 мянган хүмүүс тийм ээ. Дотооддоо боловсрох боломжийг үгүйсгээд энэ вирус байхгүй болчтой гэдээ гадагшаа явж очиж тархиа угаалгаж байгаа хэдэн 10 мянган суралцж байгаа хүмүүс. Дээр нь ард нь ар гэр нь үгүйсгэж байхгүй өсөр хаягдаж ингэж гэр бүлийн байдал, сарнж байгаа байдал. Энэ дээр дахиад жилд 30-аас 38 мянгаас доошгүй одоо хойч үеийг хэвлээд мустгаж байгаа үйл явцууд. Дуртай үед төрн өнөөдөр төр гэж нэрлэгдэж байгаа хэсэг нь иргэдээ авчиж монголчуудаа авчиж гудамжинд хөөж будаж байгаа алж байгаа үйл явцууд. Хоорондоо алаан талаан болж байгаа үйл явцууд тийм ээ. Олон одоо нийт монголчуудын маань хичнээн хувь нь юу сэтгцийн нөгөө эмгэгтэй байдал 500 мянган шүү дээ тийм гэж тооромтууд байж байна. Энэ байдалд эрүүл ус сэтгцтэй болцсон. Хүмүүс амиа хорлолт гэхлээр эвлээ дөрөвдүгээрт явж байгаа дэлхийд. Амиа хорлолтын хэмжээгээр ийм одоо гутамшигтай байдлууд ямар бид нар итгэлтэй байна уу? Монгол хүмүүс эзэн эрхтэй байна уу тийм ээ? Яагаад гадны хөрөнгө оруулалт нэртэй юм орж ирэхдээ монголчуудын ахуйгаа эрхлэх байдлууд нь хойш тавигдаад тэднийг яагаад өмнө нь дандаа тавьж байна? Нөгөө эзэн эрх хаа байна тийм ээ? Байхгүй. Бүх үйлүүдээ бодлогоодоо яагаад тэднэрт зориулж хийгээд байна? Тийм ээ? Гэт ийм зүйл. Монгол хүний үнэлэмжийн хувьд бид нар юу болцсон гэдгийг хармаар шүү тийм ээ? Одоо боловсрч байна гэж яриад байгаа 180 мянган оюутнууд маань боловсрч байна уу, эвдэрч байна уу? Гэвэл эвдэрч байгаа. Тийм ээ? Энэ бүр байхгүй болчихсон. Яагаад тэгсэн гэдэг юм? Гэдэг дээр очиж өнөөдөр сүүлийн энэ үндсэн хуулийн дээр л очиж штт. Энэ дээр л одоо бүх юм байгаа юм чинь. Боловсрлогоон тэгнэ төрөө гэсэн. Гурав дахь зүйл дээр бол бид нар үндсэндээ газар нутгийн бүрэн бүтэн байдал маань яг байна уу? Одоо энийг баттгсан үгүй. Яагаад тэгэхээр 52-аас доошгүй хөвн одоо миний мэдж байгаа энэ их буурахгүй л байгаа. Одоо буурлаа гэж ярихаас сүүлийн нэг тоо баримтдаг дээр байгаагаар бол
Жаахан буурсал ярьж байгаа. Гэхдээ үгүй л дээ. Тэр барьцаанд байна. Барьцаанд орцсон. Газар бол улсын үндэс гэдэг мод багны анхны үндсэн хуулийг үзэх юм бол 50% байхгүй болсон ч улс байхгүй л гэсэн үг шүү дээ. Болж байгаа. Дээр нэмээд дахиад барьцаалах тухай яригдж байгаа. Дахиад барьцаалах тухай. Асар их өргөн газар нутагт хайгуулын тухай үйл ажиллагааг дэмжих тухай. Тэгээд нөгөө самууруулаад газрын тосны тухай хуулийг тусдан аваачингуудад олон нийтийн оролцоо моролцоог нь байхгүй болгоод маш өргөн нутагтаар хайгуул нэртэйгээ дахиад давхар барьцаанууд явж байна. Ингээд яриад бол газар нутгийн барьцаалагдсан байдал сүйтгэж байгаа. Эргээд хэдэн сая жилийн хугацаанд бүрэлддэг бий болдог нөгөө угсуур улсын маань үндэс яаж орвонгороо одоо сүйтлүүлж байна гэдэг. Энийг ярих юм бол аимшигтай юм болно тий. Олон мянган одоо гол горих нуур шанд манай байхгүй болж байгаа. Энэ үйл явц бол дээр нь Монгол төр гэж яг нөгөө Монголын мөн төр мөн үү өнөөдрийн төр биш. Яг тэгэхээр харьд үйлцэлдэг, харьд урвсан улсынхаа үнэт зүйлийг газар нутгийн хүн амынхаа хүнийхээ эзэн эрхийг өөрсдийнхөө тарих толгойг босод мэдүүлж байгаа ийм урвсан төр нэртэй луурын сүлжээлийн дархлагдаж явж байна. Яг нэг томьёолохоор өөрчлөлт Монголд төр байхгүй. Монголд харийн мөнх үүдэгчдийн тоглоомын засаглал байгаа байхгүй юу? Хуучин одоо нөгөө хэлдэг үсийг тоглоомын засаг гэдэг. Тэр байж байна. Тэгэхээр Монгол өнөөдөр яг дэлхийн санхүүгийн империализмын Монгол дахь салбар болох тоглоомын засаг байгаа. Тэр нь тэгээд нам хамаа байхгүй долларын эзний төлөө үйлчлээд явж идэг солигдол манан гэдэг нэртэй аль аль намнууд ингээд тий бүх бизнес улс төрийн эрх мэдүүд ингээд тэр олигарх байдлаар төвлөрчихсөн. Тэгэл аль аль намаа залаад ингээд байж идэг ийм тоглоомын засаг. Тийм л юм байгаа байхгүй юу? Бидэрт нөгөө мундаг яриад байдаг сонгох эрхийг баталгаажуулсан гэсэн хаа байна. Аль хэдийн намууд сонгох эрхэж булаагаад орсон. Намууд дээр явдаг болохоор нэр дэвшүүлэх тэгэл одоо үйл явц маань ингээд энэ үндсэн хуулинд л орсон байгаа шүү дээ. Улс төрийн нам гэдэг юмараа ерөөсөө л талцаж хагаралдаж байх юмыг л энд баталгаажуулаад хийчихсэн. Яагаад ч эвлэгдэх боломжгүй. Тэргээр уралдаж байгаа намууд нэр дэвших эрх нь хүнийг зааж байгаа эрх нь ингээд яг нь нэдэрдээ юун дээр нэг ёс төдийн нэг бие даагчдын юм байж байгаа бол цаана бүх улс төрийн одоо сонгох эрх төрөө байгуулах эрх тэр бүх зүйл булаагдчихсан намд булаагдсан явж байна. Тэр намууд нь цааш ингээд ерөнхийдөө ингээд нөгөө монголчуудын амьдрал дээр яг ингээд нөгөө үүлийн үр гэдэг шиг үрдүн байдлаар эрсдэн талаас нь эхлээ яриад дараа нь энэ рүү авчираад байгаа нөгөө түүний Монтескийн онлоор нь төрийн байгууламжийн ямар ингэж дараагийн шатнд нь тайлбарлаад явуул зүгээр. Наминчимэд дээр маань одоо энэ дээр нэмээд хэлэхээр юм юу вэ те? Манай яг тодорхой нийгмийн тодорхой хүмүүс амьдрал нь болоод байгаа хүмүүс байгаа юм. За одоо тэр тасарчсан одоо зам болох тэр Монголд хүрээдэг гүнүүдийн шүүш өвөл одоо удаа гарах тэр одоо орон улсын явж тийм дата хаус гэдэгтэй Монголын одоо мөнгөнд өгөөр илэрхийлэх баялагын өрнөдгөө үед эзэмшиж зөвхөн гэдэг хүмүүсийн тухайд биш тэр энэ тухайд бол шал өөр ойлголт байна шүү дээ. Тэгээд одоо нэг магадгүй 20 гаруй хувь амьдрал байх боломжтой төссөн хүмүүс байгаад байна. Тэр хүмүүс өөртөө өөрсдийнхөө амьдралынхаа нөхцөл байдлаар Монгол ерөөсөө болж ийн гэж ойлгодог хардаг энэ төдийг мэдлэлтэй юм байна. Гэтэл яг бод байдал дээр нийт монголчуудынхаа нийт ахуй амьдралын төвшөнд за өнөөгийн байгаа одоо дэлхийн улс орны болоод улс орныхаа цаашдын хөгжлийн нөхцөл байдлыг харах юм бол үнэхээр болж ийн үгүй байна гэх зүйлийг дэлсэндээ үзэх юм дээр бас биш. Манайхаар тийм 20 гаруй хувь яг нэг дундаж давхархад хамруулж болох хэмжээнд дөнгөж орж ирж байгаа байхгүй 27 баг 30 жилийн хугацаа. Гэтэл энэ 30 жилийн хугацаанд чинь улс орнууд хүн амынхаа 20% дундаж давхрууны хальтмалд орох төдий биш чинь улс орн бүл дээр бүрэн баттай зогсчихвол тийм байлаа шүү дээ. Одоо энэ Солонгос, энэ Сингапур дөрөвнэдэг энэ улсуудын төгөнд туршлыг харахад. Гэтэл бид нар бол 20%-тэй л ингээл яриад. Мөнхбаярын хаан дөрөвний хэлсэн дээр нэмээд хэлэхэд одоо тэр эрүүл мэндийн асуудал. Одоо хот тавдар гэдэг юмараа манайхан чинь хойноос 2-3 дээр явж байна. Хэрвээ өмсөхгүй байгаа бол өнөөдөр энэ хавдар судлалаар ороод үзэхэд маш тодорхой. Ямар нэгэн байдлаар таньдаг мэддэг хүн байхгүй одоо хавдар судлалын хэлэхэд хүн байхгүй тохиолдолд сайн эмч байхгүй тохиолдолд мөнгө байхгүй тохиолдолд тэр хүн одоо өнөөдөр юм уу маргааш 7 хоног дотор хаалгаанд орох зайлшгүй шаардлагатай байгаа хаалгаанд орох болцоо байхгүй яг бол ойрч тийм 2-3 сарын дараа ойчроо
одоо орохоор хаалганы очиж орохоор өдөрт 10 гэдээрээ одоо хаалга ордог. Манай эмчнэр үнэхээр мэрэгсэн одоо хор доктор гэдэг. Одоо үнэхээр сайн дэлгэний хор доктор одоо нэрч доктор түрүүний хор доктор гэдэг. Альва хор доктор бүгдийг манай эмчнэр маш сайн олонсон төвчөнд авч чаддаг болчихсон. Энийг харуулж нэгтэр тэр өвчнөд атж байгаа туршлага маш ариун баялаг гаргаад байгаа байхгүй. Туршлага ариун баялаг. Дээр нь одоо бид нар тэр нөгөө ажиглалын индекс гэдэг юмараа бол нэгэн хаан шийдэгчсэн гэж байгаа шүү дээ. За одоо тэр тусгаар тогтлын асуудал бүр ноцтой төвшөнд очижсэн. Одоо сүүлийн үед Москвад найтахад энэ ханиад авдаг байсан бол одоо Москвад мөн Бээжинд найтахад бүр ханиад байх хатгаа авах хэмжээнд суралт юм аа энэ зүгээр болчихсон байна. Зүгээр ийм болчихсон байна. Яг нөгөө энэ чинь харин эзэнт гүрний ингээд дагуул очиход эмгэлэн тэрий. Тэгээ тэрийг бид нар яг хөөрхий ингээд гашуун зовлонгаа ягаал богдын үед хамгийн сүүлийн шүүсүүж орж ирээд ингэсэн үед сүүсүүж орж ирээд богд тэр хоёр ингээд нэг 2 жил тэртээ ингээд автомат Монгол байсныг дотоод Монгол болгож хувиргасныг тэр үед монголчуудын гарсан үг байгаа. Сохрын газар сохор, доголонгийн газар доголон гэж. Тэгэхээр нөгөө сохор богдыг дагаж аргагүй ихэнд тисэж амьдарч байгаа гэснийг санаа. Доголон сүүсүүжэнийг дагаж амьдарч байгаа гэсэн тэр үеийн нөгөө ард түмний эсэргүүцлийн үг. Дараа нь коммунизм үед Москвад найтахад Монголд ханиадаг гэж те. Яг өнөөдөр бол Вашингтонд унгахад энэ ч чацаа алддаг болчиход байгаа байхгүй юу? Тэр бид нар бас 90 онд тавьжсэн зорилт шүү дээ. Одоо Орос нэр өнөдгөө 80 гаруй өнөдгөө хараад байдлаас салъя гэсэн. Одоо тэмцэг улс төр болоод тэмцэх сор байдалтай болъё гэсэн зорилт тавьсан шүү дээ. Гэтэл одоо бол бид бензин шатхууныхаа хувьд гэхэд энэ чинь одоо бол стратегийн бүтээгдэхүүн гэдэг. Оросоос 98% тарагдаж байна. Оросууд бидэнтэй одоо харилцаа гайгүй учраас Канадад шалгахгүй. Нэг одоо Оросд арчилгаараа ингээд бочигнал нэг савс нөхөр орч ирээд Канада шаглаа хийчих бол бид илгээрээс ихэхэд бэлэн байдалтай. Одоо бид урдаас өргөнгөлийн бараа бүтээгдэхүүнийхаа 86% байна. Шууд авч байгаа. Одоо хятадаас 60 сая малтай байж бид нар сүүс бүтээгдэхүүнийхээ 76%-ийг гаднаас худалдаж авдаг юмэлтэй байдал байж байгаа шүү дээ. Энэ бас цаана ямар бодлого явж байгааг илэрхийлж байна. Бид нар манай эдийн засгийн тулгуур баттай байдаг. Одоо бид зөвхөн байгалийн баялагийг хуж аргаад аваачиж хямд үнээр гадагсан зараад тэн дээрээ оршин тогтнож байгаа өвдөлттэй байдалтай. Ерөөсөө бид ямар систем дотор, ямар үндсэн хууль дотор ийм юм болчиход байна л гэдэг. Яг тэгэхээр ингээ үзэж чадсан байна. Саяны манай Мөнхбаярын ярьдаг, Наминчимэд ярьдаг юм бол та нар бүгдээрээ мэдж байгаа. Та нар гэр дотроо найз нөхөд хоорондоо ярьдаг юм зүгээр бид нар бас сануулах маягаар хэлж байгаа. Өөрөөр бидэрт ирсэн гар цохирол муу үр дүнг бол та нар сайн мэддэг учраас бид нар жоохон та нарт өдөөж өгөөд сануулах маягаар хэлж байгаа. Та нар биднээс илүү энийгээ мэдээд биднээс илүү онш тавьж чадж байгаа гар цохирол дээр. Тэгэхээр одоо тэгвэл дахиад ярив. Яг ийм юмдууд тэр хэлээд байгаа 92 оны үндсэн хууль бол ерөөсөө үндсэн хууль нэртэй. Яг тэр үндсэн хууль гэдэг бол ард түмний газар нутгийнхаа болон хувь заяахныхаа эзэн байх, ахуй амьдралынхаа эзэн байх эрхийг баталгаажуулсан ард түмнээс дундаас нь урган гарсан өөрсдийнх нь эв ийн гэрээ байдаг гэдэг тэр суур зарчим алдагдаад гаднаас шургуулад долларын эзэд биднийг мүлждэг бүх Аз Африкийн улсуудыг хэрэгжилжсэн загвараа социалист орн дээр хэрэгэлсэн тэр технологийн дагуу бид нар шургуулад тэгээ биднийг дагуулж үнэмшүүлж байгаа залдаад батуулаад тэрнийхэн дагуу явж байгаа юм а. Тэгээ эндээс одоо шууд нэлээд тийм одоо тэр үндсэн хуулиар ард түмнийхээ төлөө зүтгэдэг зарц нь байх ёстой төрийн байгууламжийг байгуулдаг. Тэр төрийн байгууламжийг байгуулагдсан энэ үндсэн хууль бол үнэхээр тэр Монтескийн онлоор харагдах хэлбэртэй бол улсын хурд нэртэй хууль тогтоох. Засгийн газар нэртэй гүйцэтгэх. Хараатас шүүх нэртэй шүүх гэсэн ийм юм байдаг гэж ингэж энэ үндсэн хуулийг хамгаалагчид тайлбарладаг талууд түлхүү ор деталь тайлбарлахгүй бол цагманд өгчөөд байна. Тэгэхээр ингэж бодъё л доо. Түрүү хэлжсэн 7 дугаар нэвтрүүлэн дээр ярьжсэн баг. 3.2 сая хүнтэй монголчууд маань яг та хүнтэй ингээ яриа сууж байгаа. Эсвэл биднийг үзээ сууж байгаа та өөрөө юм аа. Ганц бие дээр авчирч байгаа. Ингээ та 1.5 сая хавтгай дөрвөлжин километр нутгийн эзэн. Мөн үү? Тэр бол ингээ энэ дээр та ингээл өөрийгөө гэж бодоод энэ нутагтайгаа, амьдралтайгаа, байгаль дэлхий бүх юмтайгаа өөр дээр ганцхан бие дээр авчираад бодчих. Тэгэхээр түүний хэлдгэр хууль тогтоох гэдэг байгаа ч юм бол зүрх таны биеийн эрхтний. Гар хөлийн үйлдэл хийж байгаа ч юм бол гүйцэх засгал. Зүрх юу гэж шийдсэн тэрний дагуу үйлдэл хийгдээд нь шүү дээ. Дараа нь зүрхний шийдсэн үйлдэлийг гар хийсний дараа алдсан онцгойгоо тархин шүүгэл явдаг. Яг л хүний бие юм а. Тийм учраас яг энүүгээр нь харж чадвал тэр Монтескийнхаа загвараараа Монголд үнэхээр их хурлын зүрх шиг байгаад
засгийн газар нь гар шиг байгаад шүүхэн тарих шиг байгаад тэгээд Баярхүү буюу 3.2 сая хүнтэй Монгол гэдэг нэг хүний амьдрал болж ийн үгүй юу гэдэг талаас нь тайлбарлавал энэ үндсэн үйл худлаа гэдэг нь айгүй хурдан гараад ирэх байхгүй юу. Тэгэхээр 92 оны үндсэн үйл өөрөөр яриа. Тэрэн дотор төрийн байгууламжийн хэсэг гэдэгтэн дотор нь монголчууд 76 гишүүнтэй улсын их хурлыг сонгож байгаа. За тэгэнгүүтээ нөгөө улсын их хурлаа юу гэж биччихэ гэж эхнээсээ Монгол улсын их хурл бол Монгол улсын төрийн эрх барих дээд байгууллага мөн гэж байгаа. Тэгвэл дахиад нөгөө зүрх өөрөө тарих гар хоёроос илүүгээд хуульчилж байгаа байхгүй да. Тэ. Аль нэг эрхтэн өөрөөсөө илүү байж болохгүй шүү дээ. Тэнгуут нь Монгол улсын их хурл бол тэгээд 76 гишүүнтэй нэг танхимтай гэсэн өгүүлбэр байгаа. За энэ бол ганцхан тэр суур өгүүлбэр нь буюу угаасаа анханасаа төрийн эрх барих дээд байгууллага буюу зүрхийг тарих гар хоёроос нь өөргөд баталгаажуулсан эхний гажиг. За дараа нь Монгол улсын ерөнхийлөгч гэж хүн байгаа. Тийм үү? Тэгээд тэр ерөнхийлөгч өөрөө ямар үүрэгтэй гэдэг нь тийм тодорхой бос. Өөрөөр хэлбэл нөгөө Монтескигийн чинь нөгөө засаглалыг хуваах зарчим гэд нэрлэгдээд сонгодог ондор ерөнхийлөгч алинд нь байгаа гэдэг нь тодорхой болчихж байгаа. Яг тэр нөгөө их хурлаасаа засгийн газар байгуулж байгаа учраас манайх нөгөө парламент засаглалтай юм шиг болчихж байгаа байхгүй юу? Тэнгуут нь ерөнхийлөгч нь бүх ард түмнээ сонгогдсон мөртлөө ерөнхийлөгчнөөс ганцхан ирэх байгаа нь дээч үгүй ерөнхий шүүгчийг л өөрөө баталж байгаа байхгүй юу? Их хурлаас асуухгүйгээр. Тэгэхээр ерөөсөө анханасаа энэ үндсэн хуулийн донд Монгол улсын ерөнхий шүүгчийг ерөнхийлөгч гэдэг нэрээр жилийн дараа батлахаар болгоцсон байгаа. Тэгсэн мөртөө тэр Монгол улсын ерөнхийлөгч нэртэй ерөнхий шүүгчд шүүх толгойлж шүүх засаглалыг толгойлдог хүнд гадаад дотоод гадаадд Монгол улсыг төлөөж гэрээ хэлцэл хийх эрх мэрхэнтэй юм өгсөн байна. Өөрөөр хэлбэл нөгөө сонгодог Сионы мэрэгдийн протокол буюу еврейчүүдийн хүн төрлөختнийг төргүү болгож захирах тэр нөгөө Сионы мэрэгдийн протокол гэдэг хувилдааны онлын суурь баримт гэж яригдаад байдаг. Тэр нь заадаг бити эзэнтэй байлга, бити хаантай байлга, бити ерөнхийлөгчтэй байлга, бити парламенттай байлга, хоорондоо тэрсэлцсэн эзэнгүй байлга гэдэг сонгодог тэр хаусын ондор л хийгээд өгсөн байгаа байхгүй юу. Тэгээ энэ дэр ингээд харахад айгүй гажигтай юм. 92 онд улсын их хурлыг сонгочихж байгаа. Нөгөө төрийн эрх барих дээд байгууллагын ард түмнэр бүгд ингээд сонгуулчихж байгаа. Тэгсэн мөртлөө 93 онд нь жилийн дараа Монгол улсын ерөнхийлөгчийг сонгуулж байгаа. За тэгээ эндээс ихтэй тэр нөгөө үндсэн хууль бол сайн хууль гэж ярьдаг хүмүүсийн үгүйгдэг баталдаг юм гарч ирж байгаа. Юу гэхээр 92 онд сонгогдсон их хурл нөгөө улсын их хурлд олон болсон нам эвсэл засгийн газар байгуулна гэд ерөнхий сайдынтайгаа дундаасаа гаргаж өгөөд явчихж байгаа. Тэгсэн мөртлөө энэ үндсэн хуулиндаа юу гэж заасан бэ гэхээр Монгол улсын ерөнхий сайдын нэрийг Монгол улсын ерөнхийлөгч чуулганы танхимд орж иж уншна гэсэн өгүүлбэр байгаа байхгүй юу? Гэхдээ яаж 92 онд баталж байгаа хүмүүс мөн 92 онд үндсэн хуулийг 3 сард батлаад 6 сард нэгний сонгуул болсон шүү дээ. Тэгэхээр тэр баталж байгаа хүмүүс яаж 92 онд улсын их хурлыг сонгочоод 93 он дараа жил нь болох сонгуулиар гарч ирэх ерөнхийлөгч 92 онд ерөнхий сайдыг батлна гэж хараад байгаа. Яагаад нэг жилийн дараа байх ёстой юм? Яагаад энэ зүрх одоо шил ерөнхийлөгч гэдэг маань шүүх засаг толгойлдог үл тарих. Тэгвэл зүрхнээс нэг жилийн дараа тарихыг сонгохоор хийж өгсөн байгаа. Тийм үү? Бүгд тухайн жилдээ яагаад бүгд болчих бодоогүй. Ингээд үг анханасаа эргэтнгүүдийн чинь хизээч хоорондоо нэг биений эргэтэн шиг ажиллахгүй байхаар нөгөө хүмүүсний очингууд дагуулаад ингээд шургуулаад өөртөө хэдий ч нэ мунгарсан байна. Тэрэнд нь тааруулаад өө тийштэй та нарыг аятайхан болж ингээд баталчих гэж ингээд нөгөө Азийн санчин тагнуулууд нь зөвсөр байгаа тийм гажиг юм батлуулсан байгаа байхгүй юу? Тийм. Тэгээ одоо эндээс чи ямар зөрчил үүсчих гэхээр нөгөө төрийн 3 өндөрдөг хизээч альч засаглалын өмнө төрийн 3 өндөрдөг гэж байдаггүй байхгүй да. Тэгээ манай төрийн 3 өндөрдөг гэдэг ингээд нөгөө 3 институтынхаа одоо тэрийг толгоолж байгаа юм шиг эсвэл тулгуурамж болж байгаа хүмүүс хүнийгээ нэрлдэг болоод ингээд явцсан. Тэгэд энэ 3-ын зөрчил болгоо хөрсөн. Уг нь бол нэг толгойтой толгойн 3 чулуу шиг 3 институтын төрийн институтын суурин дээр нэг толгой шиг болсон ахуй төрөө удирж байгаа нэг гүйц засгаа толгоолж байгаа үнэн ингээд толгой маягаар явдаг байхаар дэлхийн бүх энэ сонгодог засаглалууд чинь байж байгаа ш бүгд нэг засаглалын юмнуудаар ч. Тэгэхээр 92 оны үндсэн хууль бол анханасаа 92 онд бас их хурлаар олон болсон нам эвсэл ерөнхий сайдад тавихын тулд дараа жилийн ерөнхийлөгчийн сонгуулийг хүлээдэг юм гаж юм хийцэн. Тэгээ яаж баталгаажуулсан гэвэл би товчхон түүх ярихад 92 оны үндсэн хууль 92 онд улсын их хурлын анхны сонгуул болоод Монгол ардын хувьд тухайн үе Монгол ардын хувьд нам ялаад Жасаагааг ерөнхий сайд болгоход
ерөнхийлөгчийн сонгуульд нь 93 онд буюу жилийн дараа болох учраас тухайн үед энэ үндсэн шинэ 92 оны үндсэн хуулийг батсан ардын хурлын дарга байсан Понсалмагийн очирбат дараа жилд нь болох ерөнхийлөгчийг төлөөлөөд Жасаагүй нэрийг оруулж ерөнхийдөө болгосон байгаа. Үн чи анханасаа эхлээд худлаа. Тэм учраас ерөөсөө Монголын ард түмэн 92 оноос хойш бий болсон бүх улсын хурл, бүх ерөнхийлөгч, хууль бус бид нар тэрийг чөлөөтэй эсэргүүцээ тоохгүй байх эрхтэй. Эдгээр өөрсдөө хууль гэж хэлээд энэндээ үнэмшүүлсэн цэрэг цагдаагаар ард түмнийг дарангуулдаг болохоос биш. Угаасаа эдгээр бол төр биш шүү. Энийг бол би бүр хатуу хэлье. Тэм учраас энэ 92 оны үндсэн хуулийг хамгаалаад байдаг хүмүүс бол энэ юмнуудыг мэдсээр байгаа. Эсвэл мэдхгүй мөртөө өөртөө нэг энэтэйгээ зуурдаад нэг жоох юм угаас одоо долоочсон тийм л эсвэл нэг нас намандаа таарахгүй давтаргүй тийм монголчуудыг хорлох тийм сүнстэй удамтай гэсэн тийм л хідэн бүлэглэлийн гайнууд яваа шүү. Энийг бол та нарт би хатуу хэлье. Энэ олон удаагийн засгийн газар нь одоо ерөөс докторгүй байсан үйл явцууд намаараа талцаад ерөөс дандаа л ингээд улс орныхаа юмыг ойж хөдөлж байдаг үйл явцууд тийм ээ гадна ингээд амлж байдаг ийм хуулийг тийм хуулийг либералч нээлттэй болгоно гэж улс орныхаа язгуур шиг газар нутгийн бүх зүйлийг тавьд тууж байдаг боловсролыг ингээд энэ үйл явцууд өөрөө энэ төрлийн тогтолцоо чи өөрөө ерөөсөө болохгүй нэг ингээд хангалттай хэлээд байгаа. За энэ дотор ингээд самуураад ингээд бодлоод төөрөлдөөд ингээд хүмүүс цөхрөнгүүтэй одоо нэг үйл явц бол нэг юм төтлөгдөж байгаа нь харагдаад байдаг хэлчмээр санагдаад байдаг зүйл нь одоо сүүлийн үед болж байгаа үйл явдлууд нэг хэсэг ийм шудраг хүмүүс гарч ирээд тэгэд ер нь их одоо ингээд нэг аврал ирж байгаа мó гэсэн нөгөө цөхөрж исэн хүмүүсийн чинь нэг тийм хайж исэн юм хариулт болоод гэтэл ачир дээр эн чинь эрх мэдэл байр суурь булаацалдаад баталгаажуулаад нэг нь одоо шудраг дүрдээ ингэж үлдээд нэг хэсгийг золиослоод яг одооний нөгөө энэ үзүүлээ авч хадгалж үлдэх гэсэн өмнөх тавилттай жүжиг болчихж байгаа энэ өөрөө сая сүүлийн үеийн үйл явдал болж энэ юугаар харагдж байгаа юм бол одоо удахгүй эх 7 хоногт хэлцэх гэж байгаа тийм ээ хэлцэх дүндээ жанцсан ингээ одоо ахалж байгаа. За одоо тэгээд энэ юугаар тавьж хагаад угаасаа тохироо бүрдсэн ойлгомжтой байгаа юм. Нөгөө голлоод яваад байсан хүн нь их хурлын дарга хугацаанд шитэр болчихсон. За ингээд цаагаараа бол энэ үндсэн хуулийг өөрчилж байгаа нэртэйгээр өөрсдийнхөө байр суурийг бэхлэж амиан уртсах гэсэн. Цаана улс орны эрх шиг бол хамаагүй. Одоо энэ дүндээ жансан зандаа шатгал материалыг амь уртсах ч юм уу өөртөө гэрэн төсөөлөд байгаа. Тиймээс яг бодит бол долларын эзэдийн тоглоомын засаглал одоо тэнцээд үлдээд өшөө цаашаа монголчууд өрөнд ороод өшөө гадар нутгаа өшөө алдаад явах харийн дэглэмийг л дахиж үлдээх гээд байгаа та ноцтой манай хүүхэлдээ ингээ батах. Энэ бол яг үндэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх маягаар түрүүний манай Наминчимэд Эринийхээ ихэнд ихэлсэн 8 жил дахиж үндсэн хууль нь гар хүрэхгүй болгох гээд байгаа юм чинь цааталт нөгөө Америкууд мэдж байгаа байхгүй юу? Энэ зандан шатрал дүндээ жанц хоёроор хийлэгчүүл 8 жил Монголын ард түмэн эх орончид шинэ үндсэн хууль хийж чадахгүй түгжигдэн. Тэр орон зандан шатрал дахиж сонгуулаар гарахгүй дүндээ жанцсан алга болчихно. Тэгээд ийм юм байгаад байгаа. Тэгэхээр эндээс одоо цаг маань дуусах гэдэг учраас товч гэс ингээ яхад ерөөсөө үзэгч олон мэнэ. Энэ 92 оны үндсэн хуулиар бий болсон юм дээр үнэхээр үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт хийгээвэл ерөнхийлөгчийг нэг бол байхгүй болго эсвэл тэр улсын хурл төрийн эрх барих онцгой төрийн эрх барих дээд байгууллага гэдэг өгүүлбэрийг алга болгоод ерөнхийлөгчийн засаглалтай юм болоод ерөнхийлөгчийн засгийн газар толгоодод удирдаад хариуцлага үүрдэг мөнгөний ханшны уналт зээлийн хүү татвар энтрийг ерөнхийлөгч нь үүрдэг болгох гэсэн аль нэг талбарт хаглах хэрэгтэй. Тиймээс биш их хурлыгаач тэр нэг төрийн эрх барих дээд байгууллагаар нь үлдээгээд дээр нь дахиад жилийн дараа ерөнхийлөгч хүнийг сонгоод тэр нь орж иж ингэж нөгөө жилийн дараа сонгогддог учраас дандаа хоорондоо эрх мэдлээ булаацалтаад ингээд зодтолтод яваад идэг. Энийг л үлдээжээвэл дүндээ жансан зандан шатрал хоёр бол нүглийг жинхэнэ нүгэл хийгээд Монголын ард түмний 30 жилийн зовлон дахиад 40 жилийг болгож хувирах гэж байгаа байхгүй да. Өөрөөр хэлбэл анханасаа долларын эзэд Монголд ингээд жилээр нь зөрүүлчихсэн. Тэгээд 4 жилийн циклтэй. Ерөөсөө энэ 4 жилийн циклтэй сонгуул болдог бүх улсууд төрийн хямралтай гэдэг. Яг тэр нөгөө 612 орд дээр чинь 4 жилээр хуваачаар 12 ордын зөвхөн 3 орд дээр нь сонгуул явагдаад байдаг байхгүй юу? 92 онд, 96 онд, 2000 онд, 2004 онд, 8 онд, 12 онд, 16 онд, 20 онд гэхээр 6 зөвхөн ийм гурвалжилтсан 12 орд биш үү 6. Тэрний 3 ордон дээр болоод байдаг учраас дандаа эдний нөгөө нэг сүнсийн ертөнцийн өдөрдмжаар өөрт нь ашигтай тийм жүжигчд солигддог. Тэгэхээр ерөөсөө 92 оны үндсэн хууль гэдэг бол бүгд дэлхийд дээр тушсан элбэг даржийн орнд Женко батлахыг оруулж ирдэг. Одоо хөрсгийг гаргаж хөрсгийн дараа дахиад нэг хүн гарна. Ингээд гих мэтэр нөгөө
дотор нь байж байгаа тэр өөрийнх нь үйлчилдэг урагш хулгайч овшоорчдыг л нөгөө дүрийн сольж хуваарилдаг мөртөө дараагийн урагш овшоорчд гарч ирж тэр зайгийг эзлээд тэгээд тухайн улсыг мөлжөөд ард түмний өрөнд болоод газар нутгийг эзэмдээд аваад яваад идэг ийм технологи дотор орж ирсэн жүжигийн ээлжид хуваарилсан дүрнүүд болохоос биш Монголын төрийн эрхийг барьж байгаа Монголын ард түмэнд үйлчилж байгаа хүмүүс биш байхгүй да. 92 оноос хойш байсан бүх ерөнхийлөгч, бүх ерөнхий сайд, бүх их хурл хизээч Монголын ард түмэнд хэний ч үйлчлээгүй. Зүгээр энэ харийнхны дэглэсэн жүжиг дээр тодорхой өөргүүдийг гүйцэтгээл тэгэл хэний юу ч хийж чадахгүй яваад. Тийм учраас зүгээр одоо хийх гэж байгаа энэ яах вэ гэдэг. Тэгэхээр ингэ 92 оны үндсэн хууль худлаа гэдэг бол ард түмэн нэгдүгээр хатуу ойлго, хоёрдугаар ерөөсөд нэгд 92 оны үндсэн хууль нь өөрөө хууль биш. Тийм юм бол тэрэн дээр ийм худлаа ерөнхийдөө ч юм уу парламент гэдэг сонгодог юм руу оруулаагүй засварууд бол бүгд нөгөө нэг 92 оны үндсэн хуулийг л эсэргээрээ залдаад аваад үлдчихэж байгаа тийм залмих буюу Монголын ард түмний гар чохирлыг өшөө ихсэж байгаа. Яагаад тэгэхээр оюу толгой гэрээ зургацсан 2009 оноос хойш 2009 онд 2 миллиард долларын өртөө байсан Монгол улс 10 жилийн дотор 30 миллиард болсон. Тэрэн дотроо 2018 онд яг жилийн өмнө байсан 27 тэрбум доллар байсан өр жилийн дотор 3 тэрбумаар нэмэгдсэн. Одоо ингээд эх жил 20 оны сонгуулийн дараа Монгол улсын өр дахиад 3-аас 4 тэрбум доллар нэмэгдэнэ. Гэх мэтээр 8 жил болох юм бол өнөөдрийн Монгол улсын 30 тэрбум долларын өр 100 тэрбум болж хувирах байхгүй юу? Өөрөөр хэлбэл энэ нөгөө хэлдэг штэ. Ханшин ундаг. Тэгээ өндөр хүүтэй зээл ханшин ундаг гэсэн санхүүгийн залиар өрөнд оруулдаг юм хийчихэд энийг л удаан байлгаад ивэл дунд нь 1.6 жилийн настай Хүрэлсэх байна уу, Эрдэнэбат байна уу, Баярхүү энэ хамаагүй байхгүй да. Нөгөө ерөнхийн нөгөө гаднаас удирдах байгаа колоничлогчдын хувьд. Тийм учраас Монголын ард түмэн бүр зарчмын яг сонгодог их хурл нь олон улсын намын дарга нь ерөнхий сайдаа хийгээд дахиж өөр ерөнхийлөгч жилдэг дутуу хүн байхгүй. Тэгээ тэр хүн төгрөгийн анш 10% нь бол их хурлтайгаа юутай хэдгээ тараа сонгуул болдог бүр ийм сонгодог тогтолцооны өөрчлөлтийг л хийгээгүй цагт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийж байгаа бүх юм бол зүгээр монголчуудын өрийг нэмсэн. Газар нутгийг өшөө харийнханд алдсан, бидний амьдралыг өшөө дордуулсан, өшөө зэвсэг тэмцэл тэгээ иргэний дайндуу түлхсэн ийм л юмдуу авээчин шүү. Тийм учраас одоо шинэ ингээд би ядангуяа энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстэй болон магадгүй тэр лүндэж янзсан зандан шатар та нар үзэх юм бол та нар өнөөдөр монголчууд ингэж их сэрдсэн, уучраа олчихсон, жилийн өмнөх биш, 2 жилийн өмнөх биш болцсон, ийм болцсон тохиолдолд зүгээр нэг тэр нэг харийнхны авчирсан дэглэмийг насыг уртсгаад тэдний мөнгөөр, санхүүжилтаар, тэдний заавраар нэмэлт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх нэрээр 8 жил Монголын ард түмнийг үндсэн хуулинд хүрэх эрэхгүй болгох гэж байгаа бол та нар үнэхээр их том түүхэн гисгээл, тэнгэрийн гисгээл амсан шүү. Энэ бол бүр хатуу шүү. Одоо тийм хуучин шиг ингээд зүгээр өнгөрдөг ч юм уу, гадагшаа мөнгө төрөгтэй гараад зухчин ч гэдэм үү. Эсвэл нөгөө 50 тэтгэвртэй гараад ингэж тийм юм байхгүй болсон шүү. Маш хүчтэй тэнгэрийн шүүлтүүр хар цагааны дэнс ажиллаж байгаа тийм цаг шүү. Монголын ард түмэн ч гэсэн энэ дээр маш санаа сэрэмжтэй байгаад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ерөөсөө хийлгэж болохгүй. Зүгээр ингэж байж байгаад 20 он тэртээдгүй эдэр дуусаа эдэр хийхгүй бол тэртээдгүй Монголын ард түмэн 90 он шиг нийтээрээ цуглаж агаад ардын төр хурлаа байгуулад бид нар өөрсдөө шинэ үндсэн хуулиа батлаад тэрнийхээ дагуу эзэн эрхээ хэрэгжүүлэх цаг их төгссөн шүү. Тийм учраас ард түмэн энэ үндсэн хууль гэдэг юм дээр юун дээр элбэгдорж хурц мурцын асуудал маш санар сэрэмжтэй байгаар энэ бол аягүй чухал аминд тулцсан. Өөрөөр та нарын энэ дараагийн элбэгдоржуу, дараагийн хурцуу, дараагийн энэ олон офшор хулгайчдыг өшөө үржүүлэхин тогтолцоочин үндсэн хуулийн косметик засвараар өшөө олон болж үржиж үлдэх гээд байгаа шүү. Мөн үү? Одоо мөнхбаяр энэ дээр хэлэх юм юу вэ? Одоо нэгэнд ингээд хангалттай л ярьлаа л даа. Одоо ингээд болохоо байсан. За хүмүүс мэдчихэж байгаа. Тийм үү? Тийм учраас бол яахан гэдэг дээр бол одоо ингээд тоглоомын энэ дэглэм гадны эрхшил ноёрхож байгаа энэ дэглэмийг эцэс болгоод шин төрөө жинхэнэ Монгол шин төрөө төрүүлээд шин үндсэн хууль буюу ямар нэгэн нэртэй болон тийм тэрийг батлах сонголтоо хийгээд ингээд явах замд бид нарт байгаа. Бусдаар бол одоо нэмэлт өөрчлөлтөнд тухай гэж байхгүй. Ер нь бид нар бол хатуу зогсон. Энэ дээр хатуу зогсон олонний ойлголт дэмжлэг бол бэлэн байна гэж үзэж байгаа. Тэгээд энэ нэмэлт өөрчлөлтөн дээр бол ер нь зүгээр хавсарч хамтрах бүхэнтэй бол нийлж нэгдэж шийдвэрлэх алхамдч орж болно. Энийг бол харин одоо энэ дээр ингээд төөрөлдүүлж байгаа гэж андуураа сууж байгаа хүмүүс байр суурьаа бэхжүүлнэ гэж бодож байгаа энэ хүмүүс зүгээр ухаарахгүй гисгэлээ амсаад энэ болж байгаа эргэлтэн дотор би бас өмнө хэлээлээ.
энэ эргэлтэн дотор ороод хэрчигдэн шүү гэдэг зүйлийг л би энийг яагаад сайн мэдэж байгаа гэхээр надтай 5 6 жилийн өмнө үндсэн хуулийн өөрчлөлтийг хийнэгээд Английн иргэн энэ Филиппин ч гэдэг хаан ч гэдэг үндсэн хуулийнхын өөрчлөлтийг хийж өгсөн гэсэн супер тагнуул ирж уулзж ийсэн. Би нэрийг сандаггүй. Тухайн үед яриад өнгөрсөн. Тэгээд тухайн үед биш бас нэг тийм гин цайлганч биштэй бас яг жоохон ярьж байгаа сонсоо. Тэгэхэд тэр юм явсаар байгаад тэгээ цаашаа авчиж одоо нэг янз бүрийн зандан шатар матар шиг хүмүүсийг Америкт тавьж сургалтанд хамруулад ингэж явсаар байгаа нөө төлөөллийн арчил марчил гэдэг баахан шатраас нь жихмдоо хэрэгэлсээр байгаа. Тэгээ өнөөдөр яг эцсийн үр дүн ард түмнээс асуугүй мөртлөө асуусан гэж залдаад тэгээ хүмүүс бодоход ингээ өнгөцсөн хараад байгаа. Нэрээ үнэхээр нэг зарим асуудыг хийчихвэл гоё юм шиг үн гэдэг. Цаана хамгийн хортыг нь манай Т.Баярхүү маш сайн хэлсэн. Монголын ард түмэн 8 жил бид нар дахиж энэ үндсэн хуулинд хүрэх ирэхгүй болох. Та нар бид нар хийцэн шүү дээ. Тэ? 2019 оны хавар хийцэн. Одоо ингээд 8 жил ямар ч аргагүй хуулийн тийм шүү дээ гэдэг. Нөгөө яг энэ зориг хэрэг шиг байхгүй юу? Хууль хугацаанд дууссан шиг гэдэг. Юу гэдэг вэ? Эсвэл төрийн нууцд орсон ч үлээ. Яг тэрэн шиг сонгодог залийг л цаанаас нь зөвлөхүүд нь зөвлөж хийлэх гэдэг учраас хамаагүй эдгээр энэ хулгай зэлгээ хийгээд тэртээ дгөө хулгаанд баригдаад авилгад нь баригдаад явах хүмүүсүүд явдгаараа явчихна. Харин 8 жил Монголын ард түмэн шин төрөө байгуулах эрхийг бол хизээж хаалгаж болохгүй байхгүй. Энэ бол үнэхээр чухал зарчмын асуудал шүү. Тийм учраас Монголын ард түмэн үзэгч одоо энэ дээр үнэхээр одоо шинэ би ч гэсэн энэ дээр маш их бухимдаж барьж жоохон ярьсан бол уушчаар үнэхээр бухимдахаас аргагүй. Яг та бид нар ч өөртөө энэ төлөө тэмцээд 10 хэдэн жил 20 жил явж асуудлыг үндсэн хуулинд байна гэж бас нэг мэдсэн хүмүүсийн хувьд эдний шатраатай хийж байгаа колончлын залууд тэрийг хэрэгжүүлж байгаа энэ урагч хулгайчдын тэр ашиглаж байгаа байдлыг нэвт хараад байгаа хүмүүсийн хувьд бол ингээ та бүхэндээ хэлж байгаа шүү. За манай номин маань энэ дээр хэлэх юм юу вэ? Одоо бид нар энэ 3 удаагийн нэвтрүүлэг дээр гол юу ярьсан бэ гэхээр үндсэн хууль ерөөсөө бидний хөгжлийн тулгуур суурь болж чадахгүй нэг зүйл ярьсан шүү дээ. Өөрөөр хэлбэл бид байшин барьсан байлаа гэхээр байшин суур одоо хундаамаа буруу тавьчихжээ гэж гэдгийг дээр санал нийлээд байгаа. Тэгж үцгээс чи аргагүй байдлыг одоо бид нар аргагүй нөхцөл байдлуудыг нэлээд ярьлаа 3 удаагийн дугаар дээр. За гэтэл одоо энэ засвар хийнэ гэдэг бол тэр хэрвээ байшин нурах гээд асуудал үүсээд одоо энэ ан цав гараад тэгээд тэр байшин одоо бид нарыг одоо орнууд чадахгүй очиод байгаа нь үнэн юм бол тэн дээр нэг одоо гадна талд байгаа шохооч юм уу нэг авраад өмсөн шаврыг буцааж наах маягаар тэр засвар бол тэр асуудлыг шийдэхгүй гэсэн. Тэгэхээр яг хөө тэрнийг бүр суур хундаамаар нь өөрчлөлтөд байгаа асуудал яригдах гэсэн. Тэгэхээр энэ косметик засвар гэдэг бол ерөөсөө нэг дуурсыг бид нар өөрөөсөө ховж байгаа. Одоо томоохон хэмжээний одоо таны хэлдгэр залмих байх магадлалтай. Бид энэ үндсүүлийг уг суураар өөрчлөх ёстой. Тэгэхээр одоо энэ хавар хийгдэж байгаа одоо хийгдэхээр яригч байгаа бараг шийдэл хүрээд байгаа энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг буюу косметик засварыг бол ард түмэн маань одоо отлоо эсвүүцэх хэрэгтэй байна. Яг л энэ ирээдүйд та бид нарын ирээдүйд та бидний үр хөвгүүдийн хөв зайтай холбоотой учраас нэг жилийн одоо өмнө хийх нэг өөр хэрэг 8 жилийн өмнө хийх хоёрын орн маш олон одоо чанарын ялгаа байгаа шүү. Дээр нь хэрвээ үндсэн хуулийг суураар нь өөрчлөх гэж байгаа бол тэр суур одоо шинээр барих гэж байгаа барилга маань ямар хэв загвартай, ямар одоо хөнгө төрхтэй, ямар одоо зохион байгуулалттай байх вэ гэдгээ гаргахын тулд тодорхой хэмжээний одоо үзэл баримтлал зайлшгүй байх хэрэгтэй. Энэ үзэл баримтлалаас ангидаар зүгээр нэг жижигхэн одоо тэр нэг үдэнд харагдах гэдэг одоо өнөөдөр байгаа болохгүй байгаа асуудлуудын энэ хүрээнд ил харагдж байгаа асуудлуудын хүрээнд засвар гинэ гэх юм бол энэ ерөөсөө байцлахгүй. Өөрөөр хэлбэл аливаа үзэл баримтлалаас ангидаар үндсэн хуулийн өөрчлөлтийг хийх болцоо гэсэн үзэл баримтлал үзэл санаанаас ангид. Тэр бид үндсэн хуулийн үзэл санаа гэхээр одоо бид нэг хуучин одоо энэ 92 оны үндсэн хуулийн гол үзэл санаа болж байгаа тэр арчсан нийгмийн байгууллах хүний эрх хэрэгчлөөний асуудал зах зээлийн эдийн засгийн харилцааг явуулах асуудал нь өөрөө одоо энэ Монгол үндэсний язгуур мөн чанарт нийцсэн үзэл баримтлал мөн үү биш үү гэдгийг бид эргэж гарцаа барах хэрэгтэй. Энэ 3 дугаар дээр бид нар яагаад тэр түүхүүл уламжлал хүн нүгийгээд бүрэн хүмүүсийн ертөнцийг үзэх Монголын ертөнцийг үзэх үзэл яагаад тэр магна арт хийгээд Чингис хаан нэгдсэн хуулийн язгуур мөн чанарын одоо харилцан зөрөө суурин болоод нүүдэлчин иргэдийн одоо ертөнцийг үзэх үзлийн зөрөөний тухай яриад байна гэдэг чинь одоо бид нар энэ шинээр хийгдэж байгаа үзэл үндсэн хуулиндаа тэр бид өөрсдөө хинбэ гэдгээ тодорхойлсон тэр тодорхойлт дээрээ сууруулсан хөгжлийн загварыг гаргасан
маш тодорхой үзэл баримтлалыг тэр тулгуурласан шинэ үндсэн хуулийг хийх шаардлагатай гэсэн зүйлийг хэлээд байгаа шүү дээ. Тэгээд цаг маань ингээд нэлээд хэтэрчтэй ингээд үзэгч олон маань ингээд хэлэхэд нэг талдаа бас ойлгоорой. Би энэ хоёр нэмийг бас хэлмээр байна. Нэгдүгээрт альва үндсэн хууль гэдэг бол тухайн ард түмний онцгой эрх. Тийм учраас Баярхүү Мөнхбаяр Наминчимэд биднийг сонгодог бид нар үндсэн хууль сайхан болоосоо батлуулах гэж ярихгүй байгаа шүү дээ. Нийт ард түмэн дундаасаа энэ 30 жилийн алдаа оноогоо бас туулж өнгөрөөс амьдралаа дүгэн цэгнээд тэгээд дахиад нэг 90 он шиг шинээр дундаасаа нэг хэдэн хүн шигшиж гаргаж ирж байгаа. Тэдэн тэгээ хэлэлцээ шийдэг гэдэг хуулбар ярьж байгаа болохоос бид нар засгийн эрх авъя төр төвчий гэж ярихгүй байгаа. Эсвэргээрээ өнөөдөр энэ саард ордонд буугаад бүр бугларцсан буг болчихсон энэ лүндээ жанцсан манцны мэтийн нөхдүүд өгөхдөө өхөр буугаад тавьж гай болох гэдэг байгаа байхгүй юу. Тийм учраас тийм юм байхгүй. Цаашдаа жишг тогтоогоод зөвхөн ард түмэн дахиж шинээр хүн гаргаж ирж үндсэн хуулийг баталдаг тэр жишгийг л бид нар баталгаажуулах гэж тэмцэж байна. Тэрийг чинь 8 жилээр зогсоох гэдэг байгаа. Учир нь энэ дээр ингэж хэлээд байгаа. Нэг хоёрдугаарт нь бас энэ нэвтрүүлгээр үзэж байгаа олон мөн ч гэсэн цаашаа болж өгөө тэр янз бүрийн мэдээлэл 50 орийн хүн амьтантай хэлээд үрээд лүндээ жанцаа, зандаан шатраа шууд халз мэтгэнтэнд урьжэн та нарыг олны нүдэн дээр та нарын өөрчлөлт худлаа харийн дэглэмийг их гэж байгаа бидний үндслээ бүр шууд батлая. Аль аль талаас үндслэлээ гаргаж яриад ямар учиртай гэдгээ яриад ингэя. Та нар бол мэдээж айгаад ирэхгүй би бол мэдчихээн та нар. Гэхдээ би олны нүдэндээ та нарыг урьж байна. Би удахгүй үндсэн хуультай холбоотой нэвтрүүлэг дахиж хийн. Тэрэндээ та нарыг албан ёсоор урьнаа. Тийм учраас та нар минь үнэхээр хий гэж бодож ивэл олон түмэнтэй ирж бидний бид нартай мэтгэлцээд өөртөө зөв гэдгээ батлаа. Өөртөө үр удамдаа гайч хэрээд ингээд үр хөвгтүүд чинь насаараа тэр нэг манжид орвсон эпүү цэрэн гэдэг шиг үндсэн хуулинд гай болсон лүндээ жанцсан гэж үр удамдаа дурдгдсан түүхийн гайг битээ авчраа. Монголын ард түмэн маань бол маш сонор сэрэмжтэй байгаад тэртээ дгүү одоо эдгээр ингээд муу мухагаа уудалцаа чирээ цэвэрлэгдээд тэнгэрийн цаг эхэлсэн гисгээд ирсэн тэнгэрийн хар цагааны дэнс ажиллаж байгаа удахгүй энэ элбэг дөрдмөрж одоо юу гэдэг энэ Монголын ард түмэнд гай болсон хүмүүс өөртөө үүдийн үр лайгаа идлээд явнаа. Тийм учраас монголчууд маань шин цаг ирсэн байгаа нэг сүүлийн нэг юм дээр сонор сэрэмжтэй байж байгаа идраар тэр нэг насыг уртцгсан харийн дэглэмийн насыг уртцгсан ман дэглэмийн амийг уртцгсан энийг хийлэхгүй байвал тун удахгүй Монголын ард түмэн засгийн эрхээ авнаа. Бид нар шинэ үндсэн хуультай болноо. Ингээд нэвтрүүлгийн маань энэ дугаар өндөрлж байна. Баярлалаа та бүхэндээ.